Сүүлийн үед зарим хэвлэмдэл ирэхлээр бүгд найрамдах Солонгос улсад гэрээгээр ажиллах хүсэлтэд иргэдийн бүртгэлийг энэ сарын 6-наас 8-ны хооронд хийгээд дууссан гэх мэдээлэл явж байсан. Тэгвэл энэ нь ташаа мэдээлэл болохыг бүгд найрамдах Солонгос улсын Монгол дахь суурин төлөөлөгчийн газраас мэдээлж байна. Тухайлбал бүгд найрамдах Солонгос улсад гэрээгээр ажиллах иргэдийн бүртгэлийг хоёр төрлөөр ангилдаг байна. Солонгост ажиллаж байгаа хугацаанд иргэн ирсэн дахиад явах хүсэлтэд иргэдийн бүртгэл буюу тусгай бүртгэл. Харин хоёрдугаарх нь энгийн буюу анх удаа Солонгос улсад гэрээгээр ажиллах хүсэлтэд иргэдийн бүртгэл юм байна. Энэ сарын 6-наас 8-ны хооронд өмнө нь Солонгос улсад ажиллаж байгаад ирсэн дахин явах хүсэлтэд иргэдийн бүртгэлийг хийсэн байна. Харин Солонгос улс руу анх удаа гэрээгээр явах хүсэлтэд иргэдийн бүртгэлийг удахгүй хийхээр болжээ. Өнгөрсөн 5 сарын 6-аас 8-ны хооронд тусгай солонгосын шалгалтын бүртгэл явагдсан байгаа. Энэ нь болохоор өмнө нь Солонгос 4-5 жилийн хугацаанд хөдөлмөрийн гэрээгээр ажиллаж байгаад ирсэн хүмүүсийн бүртгэл явагдсан. За, иргэдийн дунд нэг буруу ойлголт яваадах шиг байгаа. Энгийн солонгосын шалгалтыг бүртгэл хэрэгчлээ гэдэг тусгатай андуураа гэж ойлголт авсан. Энгийн шалгалтын бүртгэл нь тодорхойгүй байгаа, шийдвэр гараагүй байгаа. Солонгос улсад анх удаа гэрээгээр ажиллах хүсэлтэд иргэдийн бүртгэлийн хугацаа одоогоор тодорхойгүй байгаа юм. Хугацаа нь товдлогдсон тохиолдолд иргэд хөдөлмөр цэг эмээн Monkor цэг нэт сайтуудаас авах хэрэгтэй гэдгийг сануулж байна. Гол нь Солонгост ажиллах бүртгэл дууссан гэдгийн ташаа мэдээлэл болохыг албаныхан анхааруулж байгаа юм.